Их хотын амьдрал MyUB сэтгүүл худалдаан гарлаа. Та энэ дугаараас улс төр урлаг спортын олдны талаарх шин мэдээ мэдээллийг уншихаас гадна эрхэм таны чөлөө цаг зориулсан спортын болон эротик өгүүлэл, бүхний сүлжээ, зурхай, сонжоо, гоо зүй, эрүүл мэндийн зөвлөгөөч шин дугаарт нь багтсан байгаа. Шин сонин мэдээ мэдээлэлтэй, баялаг DVD-тэй MyUB сэтгүүлээ та гэрийнхэн ойролцоох супермаркетууд болон сонин сэтгүүл борлуулах цэгүүдээс худалдан авах боломжтой.